Амьдралын гэрэл гэгддэг терагерцийн гэрлийн долгионыг ашиглах болон биорезонанс технологийн синусоид долгион. Энэ нь дэлхийн байгалийн цахилгаан соронзон импульсийг дуурайдаг. Байгалийн халуун эргэлт эмчилгээг хэрэглэх ашиглах секундэд 1 мегагерц давтамжтай. Хөлийн улнаас энергийн долгионыг бие рүү жигд дамжуулдаг. Эсүүд хоорондоо соронзон орон үүсгэх боломжийг олгодог байна. Биеийн бичил эргэлтийг үр дүнтэй сайжруулах. Эсийн хөдөлгөөнийг хурдасгах, наалдсан цусны улаан эсийг салгах, зогсонго байдал үүссэн хүний биеийн бөглөрлийг арилгах. Хүчил төрөгч шим тэжээлийг биеийн бүх эрхтэнд үр дүнтэй хүргэх боломжийг олгоно. Мөн организмыг хангалттай шим тэжээлээр хангана. Oli Life Therapy эсэд амархан нэвтэрч болох электронуудыг ялгаруулна. Бие махбодод өдөөгдсөн өвчнийг саармагжуулахад эсийг гэмтээдэг чөлөөт радикалууд болон үйл ажиллагаанд тасалдсан нүднүүдийг дахин цэгцлэх. Цаашлаад гэмтсэн эсийг нөхөн сэргээхэд тусалдаг. Бодисын солилцоог идэвхжүүлнэ. Oli Life Therapy зөөврийн эрчим хүчний хавтангаар ажилладаг, эрчим хүчийг шилжүүлэх аргыг ашигладаг. Хөлийн уланд дотоод эрхтнүүдийг харгалзуулах. Бие махбодод байгаа эерэг сөрөг ионуудтай усны молекул үүсгэнэ. Хурдан эргэлт, дулаан үүсгэх. Энэ нь эсийн доторх халууралттай нялцгай биетийн нөлөөг үүсгэх. Хүний биед гүн гүнзгий дулаан эргэлтийг дэмжинэ. Цусны эргэлтийг хурдан сайжруулна. Меридиануудыг ухах, амьдралын энерги ба цусыг уялдуулна, дархлаа сайжруулна, хөгшрөлтийг удаашруулна. Доороос дээш, дотроос гадагшина, эсээс бие рүү, биеийг холбох замаар. Oli Life Therapy.